Өдрийн мэнд төргий үндэсний хэвчийн цуврал 2 дугаар хичээл эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн хичээлээр B-R-S D гээвэлгч үсэг маань хэрхэн яаж амьдлаг тухай тэр тогтолцоог үзэж судалнаа. За ба толгой үсэг. За B үсэг маань үгүй ихэнд юм хэлбэрээр үчигддэг, үгийн дунд, үгийн адагт. Тэгэхээр B үсэг ямар ямар зурлаас бүтчихийг бүтж байгааг үнэ сараарай. Гэдэс нумаас би үсэг маань бүтдэг хананд тийм үү? За, ба бэ адилхан бичигдэн би бо бу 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 үгийн ихэнд дунд адагт энхүү бичигддэг. А одоо үнээс ажиллавал бо бугийн дунд ордог хэлбэр, бу бугийн дунд болон адагт ордог хэлбэр ижилхэн бичигддэг. За, үгийнхаа утгаас хамаарад дуудаж уншнаа. За, энд харагдаж байгаа энэ бичимлэл хэлбэрийн дагуу тэмдэгтээ мөн үсгнүүдэд хичээнгүй сайхан хуулж чарээ. За, дараах үе ба үгсийг бүгдээ тод сайхан дуудаж уншина. За, ав, ив, ив, ов, ув, өв, үв гэж үе бүтсэн байна. За, дараагийн үе нь абу, ибу, ибу, обу, убу, убу, убу гэж үе бүтсэн байна. За, дараагийн үеүүдийг уншаарай. За, баагаар бэгэр төгссөн үеүүд байна. За, энэ дээр үг гарч ирж байна. Абу ба буюу авав, абу на авна, абула авла, билээ, бойл, бүл, болбол гэдэг үгнүүдийг бүтээж бичжээ. За, дараах үйлбэрийг уншаад тэмдэгтээ хичээнгүй сайхан бичээрэй. За, бүгдээрээ дуудаад одоо үйлж бүгдээрээ уншъя. Бим ба ном абу ба бям ба ном авв гэж дуудаж уншина. Няма онлын ном олов, би алб амны 8 мал имнэв, баву амбул олон болов гэдэг үйлбэрийг бичмэл хэлбрээр энд харуулсан байна. За, ингээд кирилл рүү хөрүүлсэн хэлбэр энд байж байна. За, одоо эндээс хараад А, Б, В бүлэгт бүлэг үгт тохирох тайлбарыг оноож өчнө гэж байна. За, А хэлбэр дээр ямар ямар үгнүүд байна? За, Б дээр ямар үгнүүд байна? В дээр ямар үгнүүд байна? За, эндээс харахад бол Б үсгийг эхэнд орсон хэлбэрийг кирилл бичигт Б-гээр дуудаж уншин, эхэнд орсон хэлбэрийг харин адагт орсон хэлбэр болон дунд орсон хэлбэрийг В-гээр дуудаж уншдаг. Тэгэхээр энийг харьцуулаад холбож тайлбарыг нь гаргах юм аа. За, кирилл галиас монгол төчөөрөө буулгаж чих, хөрүүлж чих тасгал ажиллая. Миний аав энэ өвөл ав авлаа гэдэг үйлдвэрийг бүгдээрээ бичээ. Мину апо энэ үйл өвөл гэдэг бүлгэж чинь ав ав хамгийн амыг апа гэж чинь апа ла ба. За, дараагийн үйлбэр би аавын номыг нь өвлөн. Би за, ном сумын номыг ном уу гэж чинь, ном сумын номыг ном гэж чинь. За, ном уу. Номыг ин гэсэн мэн. Ано, за, эндээс чи. Өвлээ. Нэ. За, энэ маягаар ингээд галэгдэж чинь. За, би онлын олон ном авав. Нимагийн ам бүл мал маллна гэдэг өгүүлбэрийг тэмдэгт дээр өөрчлөлөө төчээрэй.
дайндас ямар нөхцөл харагдаж байгаа гэхлээр өвлийн гэдэг үгэн дээр те ийм хариулахын диалогын нөхцөл залгасан байна. За хариулахын диалогын нөхцөлийг Монгол төчөкт 3 янзаар тэмдэглэдэг. Ишгэр төгссөн үгэн дээр ийм хулбарыг, гэрэл төчөөр төгссөн үгэн дээр үн хулбарыг, сүүл энээр төгссөн үгэн дээр үү хулбарыг залгаж өгдөг. За энэ дээр миний аав энэ өвөл ав авлав. Би аавын нумыг, нумыг нь өвлөн гэсэн. Тэр аав гэдэг нь ишгэр төгссөн учраас ийм хулбарыг залгасан байна. За аавын онлын үнний гэж энэ маягаар хэлбэр өвчнэ. Заахан тэлгалыг Монгол төчөкт 2 янзаар тэмдэглэдэг гэж өмнөх хичээл дээр хэлсэн. За тэгвэл энэ дээр ямар чи гарч ирсэн гэхээр нумыг гэдэг үгэн дээр гарч ирсэн байна. Заахан тэлгалыг залгасан байна. Тэгэхээр нум гэдэг үг маань ихшэр төгссөн учраас и хэлбэрийг нь залгасан байна. За гэвч төгссөн үгэн дээр зөвхөн и хэлбэрийг залгадаг. Шин нумыг гэвэл ном и гэж залгах гэнэ. За дараагийн тогтолцоо бүтэж байгаа үсэг маань рагийн төрлийн үсэг байна. За эр үсэг бол шилбэт үсгээс шилбнээс бүтэж байгаа үсэг учраас шилбэт үсэг гэж нэрлэдэг. За рагийн хэлбэр ихэнд дунд адагт таатал хэлбэрээр рагийг үгийн адагт 2 янзаар тэмдэглэж. За ри, ро, ру, рөө рүү. Мөн адилхан ро, ру, рөө рүү үсгийн дунд болон адагт хэлбэрүүд нь энхүү адилхан бичигддэг. За хичээнгүү зөв бичих энэ шугамуудын дагуу тэмдэгт дээр үсгнүүдээ дууралган хичээнгүү сайхан цэвэрхэн бичээрэй. За үе болон үг холбоо үгийг тод тодж уншъя. За rap, rip, rip, rob, rob, rub, rub гэдэг үе бүтсэн байна. За мар, мэр, мэр, мор, мура, мур, мур. За нар, бар, бэр, нэр, нор, ар, ур гэх мэтчлэн байна. За ингээд үйнүүд энд гарч ирээд. За энэ дээр үг гарч ирж байна. Лир, нэр, ир. Ир хоёр анзын нэр үг үйлгээр гарсан байна. За бара, сар, сар. За энэ сарагд нь тэнгэрийн гар хэсгийн сарыг ингэж ийг өвчдөг. Сар өдрийн сарыг цэслэгтэй эрээр бичдэг. За холбоог уншъя. Арван мор, намрын орой, өвлийн улирал, морио барив гэдэг үгээр орж ирсэн байна. Бор мор, миний нэмэр, нэмэр болов, олон бөмбөр, бөмбөрийн үн, намрын мор, онон мөрөн, найман биер, арван нэр, мор унав гэх мэтчлэн үтсэн үсгнүүдэд холбоод үй, үг, өгүүлбэр холбоо үг бүтээгээд нэхүү цаашаа мэдлэгээ баттгаад явна. За төвөр өгүүлбэрийг уншаад тэмдэгтээ хичээнгүү сайхан бичээрэй. Мөн дүрмээ тогтоохон чухал. За энэ үйлбэр дээр ямар дүрм гарч ичлэхээр эзэн тамаатуулах нөхцөлийн а, э, о, ө нөхцөл гарч ирж байгаа. За үйлбэрүүдийг уншъя. Би 10 мор барив. Миний нэр болормаа өвлийн улирлын өмнө намрын улирал болно. За эндээс харахад улирал гэдэг үг өрөмцөөр үчигдэж байгаа. Улаарил гэж үчдэг. За энэ намрын өрөм мөн. Энэ бор мор, балбарын мор. Балбар, моро, унав. За мори баан гэж үчиж байгаа. А залхтаа. За норов, номо, лавлав. Амар, малаа, олов. Ийг үчийн өгүүлбэрүүд гарч ирж байна. За эзэн тамаатуулах нөхцөлийг а э о г мэдээж эр үгэнд язлахгүй эм үгэнд яаж дуудахыг их шиг цогцгосороо дуудаж уншина. За харин 2 янзаар тэмдэглэдэг монгол төчөкт. За гшгэр төгссөн үгэнд баан бэн нөхцөлийг залгана. Гэвлэгч төгссөн үгэнд яан ян. Тэр эндээс харахад монгол төчөкт их шигэр төгссөн үгэнд гэвлэгч толготой нөхцөл залгадаг. Гэвлэгч төгссөн үгэнд ихшиг толготой нөхцөл залгадаг гэдэг нь харж байна. За ихшэр төгссөн учраас мор гэдэг үг маань ихшэр төгссөн учраас баан нөхцөл залгасан ном гэвлэгч төгссөн учраас яан нөхцөл залгаж ээ. Тэгээд моро, номо гэж ийг өвчдөг байна. За дараагийн бүтэж байгаа тогтолцоо
зор бүтэж байгаа үсэг маань эс саадлахад үсэг аа. За эсүсэг дангаараа үгийн эхэнд дунд адагт хэрхэн яаж тэмдэглэж байна? Дарамт бичвэл хэлбэрийг харьцуулан саажглаарай. За саас үсэг маань мөн адилхан нэг дуудлагаар авчиад үгээ эрэм үгээс ашилтгаалаад тусдаа дуудаж юм шин. За си үсэг соосу сөөсү. За мөн энэ хулбар зөв бичгийн дөрвөн жирмээ хараад тэмдэгтэй үсгүүдэд хичээнгүү сайхан бичээрэй. За үе хэрхэн яаж бүтэж вэ? Үг хэрхэн яаж бүтэж байна? Холбоо үг. За мөн дуудаж юм шиг. За энэ үеийг уншия. Нас, мис, лис, сан, сил, сам, сав, бас, сос гэх мэтлэн үеүүдийг бас бүтээж болж байна. За үгнүүдийг уншаарай. Санал, санал, мөсү, мүс, сү, ин, сү. За сү гэдэг үгийг монголчууд сүн гэж чдэг. Баса, басан, асуру. Асар том ясрыг асуру гэж чдэг. Арасу буюу арьсан, нисэн, өссөн, сонус, сонс гэж яагаад дэвсэрлэж төгсөж чинь. За албаг уншия. Улус, ун, сүр. Улсын сүр. Үсү, носу, ус, носон. Онлын сорил гэж албаг үтсэн байна. Усны сав, барын савар, сумын арслан, сансрын солир, усны сор, аавын бүс гэх мэтчлэн холбоогуудыг энхүү бүтээж болох нэ. За дээр хөксүүдийг зөвлөмжийн дагуу за нуруу тэгш шулуун шумыг си шум гэж ярддаг. Си шумаас урагшах хэсгийг а талг нь, сигээс аршаллыг б тал гэвэл сигээс урагшаа ямар ямар зурлууд гарч байгааг бүгдэр нь мэднэ. За б тал руу буюу сигээс шулуун шумнаас ар тал руу ямар ямар зурлууд гарч байгааг мөн гэж харж олно. Тэг яг энэ хэмжээнд дуурайгаад тэмдэгт дээр эдгэр өгнүүдийг хичээнгүү сайхан бичээрэй. За эсвэлсгэн дээр нэг анхаарах зүйл байна. За үгийн дунд ордог эс хэлбэрийг энэ шүүд гаргаж бичдэггүй. Энэ бол буруу хэлбэр байна. За мөн адагт ордог хэлбэрийг ч гэсэн ингэж уршаа шүүдтэй гаргаж ичихгүй байна. За хэрхэн яаж зөв бичих вэ? Бичмэл хэлбэр дээр шууд нуруунаас дээшээ эсвэсгээ авна. Мөн нуруунаас дээшээ эсвэсгээ аваад төгсөжчдөг. Энэ дөрмийн дагуу эсвэсгийг зөв бичээрэй. За энэ дээр санамжааг үдэр харъя. За үгийн эхэнд шүд шилбэний өмнөх эс үсэг гидсний өмнөх эс үсгээс ялгаатай болохыг ажиглаарай гэж. За хоёрдугаар анхаарах зүйл нь эс үсгийг үгийн дунд болон адагт дээрээ шүдгүй 45 юмнал руу бичнэ. За энийг хэлсэн байна. Түрүү тайлбарсан зүйлийг энд тавтаж хэлж байна. За эс үсэг а талт гидс, б талт титмийн шугамд бичнэ. Тэгэхээр эс үсгийн ийшээ гидсний шугам руу, ийшээ аршаа титмийн шугамд гарахаар урагшаа гарах, хоошоо гарах хэлбэрийг ингэж зааж өгчээ. За холбоо үгийг эхлээд үеэр тасалж дараа нь бүтэн үгээр уншнаа гэсэн байна. За жишээн дээр нь алсын сонин гэдэг холбоо үгийг алус, үн, сон, нин гэж үеэр тасалж өгсөн байна. Үеэр зөв уншаад үсээ дараа зөв бич одоо илүү тийм дадлахтай болдог. За уулус, үн, сүэр, үсэн сүр, орос, ун, эм, эм, орсын эм гэдэгтэй. За насны наран, олны санал, манай сум, самбрын өмнө, аавын мөр, нямагийн сор гэж энхүү бичсэн байна. За монголчууд ти ялгалын нөхцлүүдийн ямагт өмнөх үгээс нь дандаа тусдаа бичиж байгааг энхүү ажиглаарай. За тэгэхээр эдгээр ихний одоо бүлэг үгс маань бүгд гэгчэд өгсөн учраас ун төслөө залгасан байна. Дараагийн бүлэгт сүүл энээр төгссөн байна. Насан, олон, манай гэдэг үг тийм учраас уу хэлбэрийг залгасан байна. За дараагийн хэлбэр нь ихшээр төгссөн учраас бүгд харилцан ялгалын ийм төслийг залгаж утсан байна. За дараах загвараас зүг тогтлыг нь ухаарад үй бүтээж үчээрэй гэсэн мэн. За энэ дээр хоёр үгийн нэр үг болон үйл үгийн ялгаа гарсан мэн, төрсөлхсөн үгсийг. За энд
үнс нурмын үнсийг үнээ сүү гэж чижээн. За үйл үг үнсэх үнэрлэх үрээ хайрлах гэдэг үйл үг маань үнс гэж бичдэг. Тэгэхээр энэ нэр үг үйл үг хоёрыг ялгаа гаргаж цээжилж тогтоогоорой. За энэ дээр гарч байгаа тэлснэр гарч байгаа эдгэр шинэ үгсүүдээ олон дахин бичээд нүдлж тогтоох нь чухал шүү. За дараагийн үсгийг амлах тогтолцоо маань Д үсгийг хэрхэн яаж амлж байна гэдгийг бүгдээрээ харъя. Да толгой төсөг. За Д үсэг үгийнхэнд үгийн дунд дэвсгэртэй тийм ээ одоо хоёр энзин дээгэр гарч ирнэ. Үгийн төгсгөлд мөн дэвсгэртэй юм уурган дээгэр гэж хоёр энзэр гарч ирж байна. За да ди до ду дө ду бичмэл болон талбар дарамт хэлбэрийг харьцуулж хараад бичмэл хэлбэрийг дэвтэр дээрээ хичээнгүү сайхан бичнэ. За үгнүүдэн үншээ үй болон үг холбоо үгнүүдийг ийхүү бүтээж бичсэн байна. За эндээс үншээ үгнүүдэн үш. За арт, болд, бэлд, дэлд, сувд, удирд, айлт гэдэг үгнүүдэн бүгдээрээ дэвсгэр дэ гэвэл үсгээр төгссөн байна. За үгийн дунд дэ үсэг хэрхэн яаж тохиолдож байна? Эрдэм, эдлэл, бодно, өндөр, од. За тэнгэрийн одын од гэж мөн одоо одоогийн одоо мөн одоо гэж үздэг энэ хоёр адилхан бичдэг. За бэлдэв, удирдав. Үгийн дунд хоёр дэмийн ийхүү хэлбэрээр төгсдөг хана. За тэрийг хоёр яагаад ялгаад гэвэл бэлд удирд гэдэг нь хоёр үйл үг. Тэгээд дэвсгэр дээр бэлд удирд гэж дэвсгэрлэж төгсдөг. Тэгээд ба б гэж шууд залгасан байна. За холбоо үг авдар, сав, бөмбөр, дээлт, мандал, бадрал. Мандан бадраг, усан мандал, ардыг удирд, дөрв дөрвөөр, далайн давс, өндөр мор гэж холбоогнууд гарч ирсэн байна. За энэ дээрээс хараараа мандал бадралын бадралыг мандул гэж чиж чинь, харин усны мандалыг мандал гэж шүдээр бичсэн байна. За дөрвөн намар, далт бодол, далан дугуй, эрдэм боловсрал, бусдын санал, олны дунд, мор уралдав, арван алт, алтар нэр. Тэгээд үгийнхэнд болон үгийн дунд, үгийн төгсгөлд хэрхэн яаж орж байгааг юм жишээ үгнээс, жишээ холбоо Google Press харж болох нэ. За. Дасгал дөрөв дэх төгөр үгэлбэрийг төвтөр дээр хичингүй сайхан хуулж чинь яг энэ бичмэлийн хэлбэрийг дуурайж хуулж чарэ. За удам судра мэд донд шүнийн оддыг дурандав. Насан өдрийн бодолт умбов. Дондов өнөө өдөр саарал дээлээ өмсөв. Болдын мор уралдав. За энэ дээр хоёр үгийн онцлж харуулсан байна. За саарал гэдэг нь урт ихшгтэй үг. Саарал үгийн нэгдүрээд урт ихшг тохиолдож чинь тэгвэл монгол бичгт богино ихшгээр саарал гэж шуудчдаг. Тэгэхээр энэ үгийг тогтооц цээжлэрэ. За дээл гэдэг үгийг монгол бичгт дэбл гэж үздэг. Мөн энэ үгийг бичиж цээжлэрэ. За энэ хэсгээс бүгдээрээ коршонт ялгалын нүслийг хэрхэн яаж зөв бичих үү гэдэг хувилбарыг харна. За үгийн төгсгөл нь ихшгээр болон зөөлн дэвсэр гэвэлчээр төгссөн тохиолдолд дуу, дур гэсэн нүслийг залгадаг. За шивнүүд уншираа. Мэдрэлд, мөрөнд, эрдэмд, ойд, дүнд, онд, улиралд, удамд, сүүнд, сүмд, самбарт, үрд гэж чинь. За тэгэхээр самбарт гэдэг үгийг кириллэр бичгэд бол т нүцэл залган. Гэхдээ ихшгэр монгол бичгээрээ дүрмэт байгаа ихшгэр төгссөн учраас дуу хэлбэрийг залгач. За энд гарч байгаа шинэ үгсүүдээ бүгдээрээ дэвтэр дээрээ бичээд цээжилж тогтоогоорой. За дунд гэдэг энэ үгийг монгол бичгэд дундаа гэж энэ үсгийг эмэр бичиж уншдаг. За дээл, өдөр,
дэр, давас, нүд, сувд, дүрс, өвд гэдэг өвнүүдийг энэ шинэ өвнүүд гарч ирж байгаа гэсэн үгсгэн дээр энэ өвнүүдэд бүгдээрээ төвтөр дээрээ бичиж цээжилж тогтоогоорой. За үйл үндсийг ба нөхцөлтэй холбож үчээрэй гэж юм. За жишээ нь дурдуу гэдэг үгийг гаргаж ирсэн байна. За бүх үйл үг энэ үйл үгнүүд гарч ирж байгаа. Дэвсгэр дээр төгс үйл үг байна. Тэр эднэр дээр үгс дээр в нөхцөлийн үед хэрхэн яаж залгах вэ гэдгийг энд бичиж харуулсан байна. А дээл гэсэн ихийг энэ хэлбэрээр нь төвтөр дээрээ хичээнгүй сайхан хуулчичээд кириллч өрөө хөрвүүлээрэй. За гэрийн даалгаврт. Өнөөдрийн хичээлээр үтсэн бүх хэсгнүүдтэй холбоотой дасгал даалгаврууд байгаа. За энд бага нэгдүгээр даалгаврыг монголчгээс кириллч рүү хөрвүүлж чинь. За, шинэ үгнүүдэд цээжилж тогтооно. За, нөхцөлөгийг хэрхэн яаж зөв залгаж байгаа дүрмээ тогтоогоорой. За, энэ дүрмийн дагуу доор өгсөн үгсүүдийг зөв хуулгаж үчээрэй. За, кирилл галигт байгаа хэсгийг монголч рүү буулгаж чинь. За, тэгээд холбоо үгийг уншаад кириллэр галиглана. За, эсгэлгч төгссөн үйл үндсүүдийг тогтоож цээжлэн. За, мөн энэ кирилл байгаа галгаас өгсөхийг монгол хэчээрөө булгаж хөрвүүлж чарээ.